Сайн уу? Энэ өдрийн мен төргий. За өнөөдөр би та нартайгаа юуны талаар ярилцах гэж байгаа вэ гэхлээр буйдан авахтаа юу анхаарах хэрэгтэй юм бэ талаар одоо өөрийнхөө багхан ойлгож авсан зүйлсээ та нартай уулзах гэж. Тэгээд энэ дэлхийн мэрэгчлийн бүр ингээм интерьер дизайнер эсвэл маш олон буйд бодлож аваад туршлага үзсэн хүмүүс бол байгаа. А тэр хэд маань бас нагтай айлах имжлэг хийвэл зөндөөл хүмүүс сонгож үзэх байх гэж бодож байна. Ягаад гэхээр би яг буйдан авахдаа яг юуг анхаарах вэ гэдэг талаар ингээ хайж эхэлсэн. Яг зөвхөн цэвэр буйдангаар дагинсан тийм монгол бичлэг бол байгаагүй, гадны бичлэгүүдээсэн. Тэгээ тэр бичлэгүүдийг би үзэж жаад надад ийм хэрэгтэй юм гэж ойлгож аваад буйдангаа сонгож авсан. Монголд зарагдчих байгаа буйдангуудаас яаж сонгож авбал зүгээр вэ гэд энэ одоо ойлгосон зүйлээ бичлэг болгочих юм бол дараагийн бас буйдан гэрте авах гэж хүмүүс юм бичлэг үзээд буйдан авахдаа би юуг анхаарах хэрэгтэй вэ гэдгээ илүү ойлгож аваад сонголтонд нь тий алдаагүй байх юм болов уу гэж бодсон. Жишээлбэл олон жах хүүхдтэй айлт болвол одоо хид одоо нөгөө даавуун цайвар буйдан бол гоё боловчиг яг амьдралын хэрэгцээнд бол жоох хэцүү. Яагаад тэгэхээр манайх яг цайвар даавуун буйдантай байсан тэр буйдан зүр будаа болоод офис дээр ирсэн. Ажил дээр ирэхэд бол арай богино хугацаанд будаа болсон. Гэхдээ бүр бараг гилаатлаа хэрчсэн. Угаагаад өнгөрөхгүй алтаагаад цайвар өнгөтэй учраас тэгээ одоо эцсийн баярын болохоор гадна талынхаа даавуугийн солио гэдэг сонголтын дээр ирсэн байгаа. Тийм учраас одоо буйдангаа сонгож авахтаа маш сайн бодох хэвтэй байна гэдгийг одоо та бүхэндээ энэ өөрийнхөө ойлгосон зүйлсээ таваалцахдаа хүргэж байгаа шүү. Өөр одоо хаана гоёлээ? Адаа би таяр мишэл дээр ирсэн байна. За, намайг Тэнгэс гэдэг. Амар. Би зүгээр ингээд бичлэг хийдэг хүн байгаа шүү. Манай блог болон бусад бүх контентууд дээр оператор, эвлүүлэгч одоо бүх ажлыг манайд мундаг хийдэг юм залууга одоо маха танилцаад аваарай. Бид нэр өнөөдөр гэрте төвшөөтер буйдаа авах гээд тэгээ энийг яг сонирхолтой болоо гэж блог болох гээд тэгээ Тэнгэс бид гур өнөөдөр хамтдаа ирсэн байна. Гэтэ төвшөө яг одоо уцаар яриа завгүй байгаа учраас би таяр хүлээж чи юу гэж бодож байна тэгвэл тэр юу одоо миний буйдангийн туршлагад гэх юм бол манайх жоохон байхад ийм даавн буйдан тэйдэг байсан юм гурван салангад хоёр талынх нь нөгөө гар тавьдаг юм бамгар хэсэг нь болохоро нөгөө баян гар нь дүрхтрээд амирх бөөсрсэн байдаг гэсний бол сандаг. Нэг зөвлөл нь манай ээж юм уурэг өргөдөг байсан нь манайх буйдан дээр юм цагаан юм хөшгөний материал шиг тийм дээр нь юм бүтээлгүүд авих тавьдаг. Тэгэл бид нэр дээгүүр нь авраад ар маран гişгийн явах нөгөө бүтээлгүүд нь унаал тэгэл ээжтэй амирх тагналдаг байсан. Яг манай гэрийн шиг тийм материалтай одоо тийм даавн бөөсрөхөр байх юм бол амирх бөөсрт юм байна гэж мэдээж авч ирсэн. Хоёрдугаар талаараа хүүхэд буйдан дээр амирх авирж тоглодог гэдэг би яг өөрийнхөө багынхаа дурсамжаас ингээ сайн сандаг. Тэгэ энэ бол яг миний хамгийн анхны буйдангийн туршлага. Дагнаа маань төрснөөс хойш нэг манай халт буйдантай яжгаад артлын юм гатуу босоохгүй юм икиягийн буйдан. Тэгэ суугангууд ингээд нуруу бүх сойрын ард ингээ зай гараад нуруу өвтгөхөд идэг. Яг дэрийг нь тавьж суудаг. За тэгээ тэр дэрэн дээр бол алаан болно яа. Тэгэхээр дэрийн юусоо ингээл мөнгөрсөнгөөш би юм ийж юм уу одоо ингээл баян нааштайшаа зөөгөл юмний ард ингээл дэргү болчдаг. Нэг худалгүй ажил дээр мань бод өрхт бол ажил руугаа очиж тавьсан. За тэгээд ингээд өөрийнхөө би манай дээр үүсэж болох юмнууд яг юу юм бидэрт яг юу өрхтэй юм бэ гэж бодож исэн. Тэгэхээр манай хувьд бол жоох хөөхтдээ бас том өрхтдээ хөөхтдээ олуулаа суун тэ мэдээж манай хүүхэд дээр нь шээж таарна, юм асгаж таарна, хоолоо нялч, нусаа нялч таарна. Манай хүүгийн хамраас ойр орхон цус гардаг учраас бодон дээрээ ч хамраас нь цус гарч мэднэ. Дэгна бач магадгүй тий тайм явууж байгаа л ингээл асгаж бас болно. Ямар ч гэсэн аюу шингийн юм дээр нь гоожих юм байна гэдэг зүйл манай дээр байсан. Чи юу гэж бодож чи тэгвэл тэр юу нэг үдчихлээ ингээл хэлсэн. Ер нь бол нэг тийм зөөлөн завсрын өнгөтэй л байх байх гэв. Эсвэл хар. Ааха. Төшөөтрийн сонирхоод байгаа нь бол хар өнгийн байда эсвэл саар л дайш явж үзье. Материал нь бол би бодохдоо нэг бол юм гоё юм даавуу эсвэл сахин гэж бодож байгаа. Сахины юу нь таалагдж байгаа вэ гэхээр ажил дээр нөх хар сахин бид мэдэж штэ. Тэр чинь амар амар аасан харчаад хэвэл тий. Тий, уг нь тий сахин бол амар л. Яхаа суухаар хайрд юм бол яа гэдэг юм сайн мэдэхгүй. Бид нэр тэ нэг амар тийм шалдан малдай ажил дээрээ сууж байгааг учраас. Одоо харин би буйдангаа сонгохдоо ямар зүйлсүүдийг анхаарсан бэ?
тэгээ бидэнд хэрэгцээ маань яг ямар байгаа хилээ. Буудын яг бид нар яах гэж ашиглах вэ? За тэгэхээр манайд бол ор боолдог буудын заавал авах шаардлагагүй байна гэж би үтсэн. Том рүүний зай жижигхэн байхгүй. Тэгэхээр ор болдог юм түр гэхлээр бүр ингээд багтахгүй болчихсон. Хоёрдогт манайд ямар хэрэгтэй байсан бэ гэхлээр загвар дизайнаас илүү тав тухын чухал юм байна гэж үтсэн. Ягаад гэвэл дөрвөн өөр төрлийн хүн тэгээд бүгд өөрөө хамт суугаад хөглөлтэй үзэн кино үзэн. Тэгэхээр яг суухаар гоё нуруунд дүүрж ороал тээ. Хоёрдогт материал амар чухал байсан. Хэрвээ даруй юм бол бараа өнгөтэй байх хэрэгтэй. Тэгэхгүй бол халтаас юм болно. Тэгэхээр баруун гин бодон тавьчвал амар бараан болоод герман ингээд тавчуу харагдах байх гээд. Дээд жоохон цайруу болж иж ингээд цэлгэр харагдана. За бага эзлэн хоёр хасаараа тий. Аа. Ахлын загвар нь болохоор бас төрлийн юм. Энэ одоо манай дээр байж болох төрлийн юм. Вау. Бас манай 21 оны шинэ загвар. Энэ асан байх юм шүү дээ. Им асан байж байгаа нь айлсад бас таны хүссэн юм. Цулгаа нэг. Цулгаа гэж байна тий. Аа. Энэ хар хаяа. Хар бүүдийн ямар гоё кул хаа. Сууж үдчих болно. Нөгөө цагт. Энэ ямар гоё тахтай юм те. За сахиун бүүдингийн нэг сөрөг зүйл нь юу вэ гэхээр мак цагтаа ингэ суунгод нуруунаас хайрдаг, удаан сувал, хөлрөөд наалдна, гэлэнгэлийн проблем байгаа л да. За дараагийнх нь болохоро химжилт хийх. Харин ч офис шиг санагтаад байна. Уртаа өнгөө сонгоод бас цахиал боломжтой байх шиг. Тийм, материалаа сонгоод хэмжээгээ өөрийнхөө нөгөө гэрээхэн интерьер тааруулаад хэмжээгээ бас сонгоод цахиалчих бас бүрэн боломжтой. Энэ онгоц магниг нэ? Тийм, ташаа. Өртөө бол. Оо, энийг бас ингэ сонгож болох юм уу? Тийм, болно. Оо, яг гоё. Тэгвэл одоо хоёр юм уртмарт чи гэж бодчих тийм, 3 муу биш тийм. Химжилт хийх маш чухал. Ягаад гэвэл бүх бүдэн гой харагдана энэ дэлгүүрээр онгоод яг энэ манаа гэж тохирох юм шиг тийч гой харагдаал ингээл бүгд загварч гой харагдаал ингээл тий хамгийн чухал нь ихэнх бүдэн яг гаднаас ямар ч сонголтгүйгээр цаанаасаа бэлэн загвар хийцэрэг хийхдээ ирдэг. Тэгэхээр яг тэр гой харагдж байгаа бүдэн манаа гэрт багтгүй яг тавьбал одоо өргөнөний ямар ах урт нь ямар ах гэдэг мэд хэрэгтэй. Тэхийн тулд та яг бүдэн тавьж болох үс хэсгээ химжээс хийгээд одоо зурагтнаас төдий хол мол гэдэг шимжээгээд авахгүй хит ойртолж маштах магадaltaй юм билэ. Ингээд хилэнгүүт яд буйдын сонгод амар хэлбэр юм билэ. За энэ химжээсэн дээр юу болдог вэ гэхлээр Монгол буйдын болт юм билэ. Яг тэгэхээр яг энэ химжээдэнд тааруулаад хүссэн төрлийнхэн загварыг харшаал яг энэс ийм химжээгээр гэмүүд яг тэрүүгээр нь хийж өгдөг нь надад таалагдсан. Тэгээ. Тийм энэ химжээд те. А энэ крислээ энд нь очих гэсэн. Аа ингээд энэ арай арай яг хөөлий. Яаж харагдах нь өнтөр гэж. За та буйдынга сонглоо. Очиж үзэх хэрэгтэй. Бодит яг зарчаа газар нь очиход суувал аан давгаас яг миний биений өндөр нам хэмжээд тохирж ийн үү нуруунд маань суухад хэр тогтай байна. Зарим хүмүүс маш өндөр үүдэг, зарим маш намхан байдаг тий. Хүмүүний биеийн одоо хэмжээ юунаас шалтгаалаад бодингийн чинь яг нуруунд сууж өгөх тэр нөгөө одоо хийц загвар нь өөрөөр бэдэм бэ нэлээ. Энэ болохоор хөл амраачтай байдаг. Одоо яг энэ хийцсэн байгаа нь болохоор хөл амраачгүйгээр хийцсэн байгаа. Яг суух зориулцтай. Хөөх, энэ тест бүр юм нэг юм шиг. Яг суухад үнэхээр тухтай юм байл ингээд тэрүүлсэн юм шиг. Хамгийн харамсалтай нь манай герт хөл амрагч бодон тавих хэмжээ биш байсан. Бас нэг зүйл нь болохоор яагаад байсгийл хэдэн саяар бодон ингээд солиод аваад байх хэвээр юм бэ? Катрин сэлжил таа гэж би бодсон байхгүй. Нэг тийм гэрте шинжилгээ хиймээр санагдаад гэрийнхаа юмыг өөрчлөлмөр өнгийн сэргээмэр ч юм шиг ингээд нэг заримдаа тийм тохиолдолд нь штеп. Нэг өнг завраас нь жоохон залхах гээд байдаг. Тэгээд тэрнээс сэргийлэх зүйл бол угаасаа юу? Гадрын солих. Тэгээд би гадрын солихын солино гэж тоотсон. Монгол бодонгуудын давуу тал нь өөрсдөнд нь бэл эскиз нээдэг. Тийм учраас яг энэ завраар ийм өнгөнөөс авмаар ээ гэх зөвхөн гадныхын материалын коврын л авчих юм бол би бүдэн гасаа залхсан үедээ эсвэл одоо ч гэсэн би өөр өнгийн гадныг бас авч болох юм билэ. Тэгэхээр гадныг сольж болно гэж тооцоолж бас апл зүгээрс нэгцэн өөр газраа нөө байхгүй шинэ эскизээр оюулах юм хэрэгтэй. Бүдэнга өөгч явуулаад буцаж ирэхэд ядг гэж манайхны өөдө бүдэнга өгөө явуулсан чи манай бүдэнгийн доотлог хөндлөлийн модон цуурсан байсан. Тэг яач чадахгүй юм чам. 5 жилийн дараа та бүдэнга салмаар байна уу? Зөв ковер сольл. Маш хямдхан тусна. Гэхдээ гэр чинь шал өөр өнгийн уран цагалтай гоё болно. За одоо эцсийн зүйл нь үн. Үнийг бод. Авах цаг бодон чи заа ингээл 12 саяын бодон ч байна. 78 саяын, 4 саяын, 3 саяын, 2 саяын, сая эдэн зүг ингээд ян энэ бодон байна. Гэхдээ миний бодлоор яа бодонд тийм амар өндөр үн төлөхтэй гэж.
Би бол бодин дээр бол их мөнгө зарах төрлийн юм бол хүн биш. Бодин дээр бол амар их мөнгө зарахыг хүсдэггүй. Энэ үнсэн үн нь болохоор энэ 2690,000 байна. Амьдрах юм уу? 2690,000-аас 250,000 төгрөг амьдраад 2640,000-аас 300,000 төгрөг хүртэл хямдруулаад авах боломжтой тийм бас хямдрын аян зарлагдсан явж байгаа. Амар их 300,000. Өлөн байж зү хасах тед мэд гэдэг юм. Цоп гэж харж шин. 2200-аас 2500 ч юм уу. Тэмхүүс би энэ бодин борлуулдаг зөндөл хүмүүсээс бодин сонирхоо авч явахдаа асуусан. Бодин ерөнхий ашиглалтын хугацаа хэд гэж хардсан юм гэсэн чинь хүмүүс нь 5 жил гэж хэлж хэлээд дунджина. Бодин эвдрэл гэмтэл гартлаа 5 жил. А хүмүүс нэг үе удаад шинийг солилтлоо бас 5 жил гэж харж байгаа юм билээ шүү дээ. Тэгэхээр 5 жил ашиглах бодиндаа хичнээн төрөг та зарцуулахыг хүсэж байна. Явса. Ох. За манай гэр тавтай морил энэ бодин сонгочлоо. Йоо виски уух уу? Юм амара байлтай. Нөхөрт гомгол онгохгүй бай. За та шууд одоо хоцон юмсан шууд гарчих. За би явъя та. За манай нөгөө гэдэг энэ талаар ингээд ядах дахиад нэг гэж дөрөв. За сайн уу? Зарагдсан гэж байна шүү дээ. Зүгээр зүг манай хатсан. Сүлийн арга тэрний юу вэ гэхээр та бойдон одоо хуучин шигтээ явчихвал машин хөлсөөл хүмүүсээр өргүүлээ. Үгүй хайрын юм. Тэр нэг зөөл мөөлтөндөө юм хүмүүс хугараад гэмтчихвэл манай бойдон шиг цуурчвал яах вэ те? Яг мэрэгжлийн хүмүүсээр нь өөрсдөө машинаар хөргүүлж авах хэрэгтэй. Тэхийн тулд хамгийн зөв сонголт бол зүр сайтаар нь ороод гэртээ хаягаа хийгээд шууд захиал. За, дагнаа бүжиглээрээ. Аа, яа, ямар гоё бүжигэл. Үу, ямар гоё юм бэ. Йоо. Тана гоцомсч. Цайвар өнгийн сахин бодин шилсэн. Тэгээ манайх шиг жоохон хөвгтдэн ялдаг айлт бол ерөөсөө сахин бодин юм байна. Тэгээ бид нэр олоо бодинд амар сэтгэл хангалуун байгаа. За, цаца. Сайн байна уу? Таба. За, бодин бодин байна уу? Ваа, ямар гоё бодинтай би дагна. Аа, манай дагна ч өнгөрөхөр юм гээд. Я ингэж нэг кино үзэх гэж. Яруу хэвэл кэтэр яа. Омок гэлд бүр хөвтөд өччихөж байгаа юм уу? Ингэ хангалттай дөрвөлийн суулган байна. Тийм байна. Хөө дагна босороо. Гэр нохоо болоод. Тэнгэрч байна. Энд нэг бүтэнд энэ хоёртой дэртэй хэсэн дэрэгийн төр авцсан. Дэрэгийн дагнаар өсөө чирэл буулах гэж талаар нь. Дэрэгийн тоглоод талаар нь авчлаа те. Чи хоёр мөн суулган биш дэн гэрч. Хамтай юу гэсэн юм бэ? За ямар вэ? Энэ ямар вэ? Амар тухтай байна. Хм. Тэгээ яваад одоо л хэвээр нэг тийм тухтай зурагт үсгэн мэлхгүй л өмнө нь болохоор бид нар дараагийн дээр ихтэйд дагнагийн орыг тавиад дагны орон дээр бид нар сууж кино үзгээ суусан чинь зэрэг 3 хүн суугаад матнууд доотлох нөгөө хөндлөн матнууд бүгд хугараад тэгээд одоо бүлэн даалтан шиг цаа амар. Ямар гоо цаваад байгаа юм бэ? Ай. Ой. Ямар модель юм бэ? Я бид нэр ийм бодин сонгосон. Ийм ямар бодин бэ гэхээр очи цэвэрлэхэд амар. Очи цэвэрлэхэд амар. Тэгээд ийм сахин материалтай арьсан бодин сонгосон. Энэ нь ашны материал нь нэ, ийм ашны материалтай. Аа, best bedding гэсэн юм байна шүү дээ. Наталтай юм тейрсэн. Дрон дээр юм шиг хийх шүү.
Дагнаны шалтаа. Тэний гасан хий. Бэти. Хартина. Айл болгоны хүн болгоны амьдралын хэв маяг сонгох сонголт хэрэгцээ нөр учраас бид нэр үүр сонголт хийхээс үр аргагүй. Таныг би заавал яг манай гэр шиг үүтэ хав гэж бол энэ бичлэгээр хэлээгүй. Харин таны өөрийн амьдралын хэрэглээ хэрэгцээ юу юм бэ? Тэрэндээ тохируулаад яг үүртэ тохирсон зөвхөн тань зориулаад үйлдвэрлэсэн юм шиг тийм байдгаа аваарай. За амжилт. Бай.